Надрангуй наран баясан шээж манддаг Авай хорнымын зүүн өмнөд сэжүүр Сүхбаатар аймгийн Уулбаян сум. Энэхүү саруул сайхан нутгийн өөш мөрөн хөшөө. Өргөө таван толгой, онгон таван булгаар номч хутагт ордой мэрэгэн идэшин сууж, эгэлгүй хаан эрдэм шатлаараа нутаг хөшөө хаан нэрч часан. Эрдэнэт хурдан ажнайн үйлдвэр саагүйсгэж, хүмүүн заяаган тэгшлэн хүндэт талдраа дуурсгаж хичээ. Эдүгэ нутаг усных нь хаяа үлцийт олон зам, бүхэн нуруу, гомон садаа, удар чулуу, булан хоймор тэргүүтэн, нэрийн хүртэл шүлэг, өргөн дагшин ууд усан дан, дөрвөн цагийн эргэлтэд дураараа нүүдэлэн, төмөн сүргэн өсгөж, түгээмэл жаргалаар дүүрэн аж төрөлж байна. Түүхсэтэн зүйл засгийн газрын эрхлэг төвчөөний гишүүдийн хурлын 55 дугаар тогтоолоор хан хинтий уулын аймагт ор суугаа төлөөний дүшмэл балдангаас Дэлгэр их уулын шинэ хурлыг нээлгэж, хошууны дарга дор цэрэн тогтохыг сонгуулж, нутгийн захиргааг байгуулахаар тогтоосон шийдвэрийг ерөнхий сайд цэрэн давж, орлогч сайд амар нарын гарын үсэгтэйгээр гаргасан болох нь харин тулан үлдэжээ. Ийхүү ардын засгийн анхны сумдын нэг Уулбаянгийн намтар цадиг ихэлсэн хүүхдээ. Үе үлрэн дээдэж ирсэн морин эрдний шүтэнтэй баян мөн хуулаан цагийн зүүндэж алгасалгүй тайж дагсаар ирсэн нутгийн зон олон сумынхаан 90-р эртний их наадмын өмнөх дахилгад урд урдынхаас илүү өнөр өтгөн хүндэтгэл итгэл бишрэл дүүрэн цуглан ирцгээжээ. Нууцаар дахид манай 5 дугаар угаас хэдэн хүн манай 4 дугаар угийн улсууд нийлээд 3 багнасаа их захидлыг тааруулж игээд тэгээд энэ уулыг нэг дахиж байсан. Энэ замаар зүүнтэнээс нь баранчин эдлэн 3 багнасаа дахиулаад одоо Барнай самдан гэдэг хүн хурдантай хүн байсан. Тэний нэг их цаалал төрүүлж байсан. Манайхны яасавдаг хүний нэг шүтлэн ам хөдөөдөж Шатбаданзан гэдэг хүний хүрэн шүтлэн төрүүлээд тэгж дахиж байсан. Эхлээд өнөөдрийн 2014 оны хүртэл 24 жил тэгэхээр дахиж байна. Энэ уулын маань гол шүтэн болохоор зэрэг дамдын хаян хэрвээ уу янсын ядам гэж шүтэнтэй. Одоо адууны тэнгэр, адууны бурхан юм да. Азрагны шинжтэй уул гээд азраг гол уралддаг. Манай уулыг дахиж шүтснээрээвэл одоо энэ сумын ард иргэд маань аж амьдралаа зан зодгүй байх, гай зовлонгүй, өвчин зовлонгүй байхын тухай даатгаж уул аваад тухайн тэр өдрөд дахиж явах тайлж явах үед нь юмаа даатгаж уул хайрхнаа дагснараа бол лус баярлж бороо хураа хайрлна, үнц ногоо ургаж сэргэн ийм учиртай байдаг. Баян гэж уул байсан. Баян уул юм баян цагта баян цагаан гэж манай энэ Батцгаан гэдэг уулчнууд баян цагаан гэдэг нэртэй байсан уул юм энэ шүү дээ. Сүүлд одоо энэ 3 баян байхлаар энэ гошооны баян энэ бас арай их юм гэж үздсэн болтой юм ярьдгийг. Тэгээ Батцгаан нэр өгсөн юм дээ баян цагаан гэдэг уулаа. Одоо баян цагтай уул яг зодт мичийн хойтон жил юм Сэрвэн Даржаа гэдэг хүн манай эцэг хоёртой хэдэн 2-3 өвгцөл дахиад сорогчинд нь уурга гасгаад хадаг уяад уурга гасгаад орхиж байсан. Хэдхэн хоногийн дараа цэргийн актны улсууд ирээд авааг нь адгийн авт тавьчихад уургыг аваад явчихсан. Тэгээд тэр улсад юм болоогүй байхад явуул бас яхад
Орго матар тусдаг жилээс юм яах вэ? Өгөл зүйлийн басан азар хинжтэй уул гэж хэлдэг. Тэгээ энэ харийн гушуунд явсан нааданд явсан улсууд дандаа нэг айраг түрүүнд гавчулж байдаг тийм төвхтэй адууны хортонд манай энэ уулууд ихээхэн нөлөөтэй ер нь нутаг усныхаа ард түмэн их нөмөн нөлөөтэй юшин биширч ба санаж бодож чадчих юм бол одоо тэгээ аль талаас нь төснийг биелүүлж байдаг нь хайрхан байна. Өсөл бүхэн биелэхийн хүндэт нэгэн шалтгаан хүний нутгийн алдрайч түшин амьдрахын нөмөр суутай холд очиж уралдсан ч сулбуур өргүүлэхийн заяа тэтгдэг баян мөнгө уулна. Энэ хайрхны адис жандавлаар эрт дээр цагаас номч мэргэн орлой хутагдаг. Тахи хулангийн шандас сүлдэж тас бүрэгдийн жигүүр цуцсан энэ их өргөн удам талыг туулах хурдан хурц адууны удмын санг үүсгэж төгс их үйлийг гүйцэлдүүлэн оршоо гэдгээ. Манай сумын гол одоо морины огшил бол одоо хөөгн шүүлэнгийн хайр, ламтны саарл, далиу ногоон, аячуудын хүрээ одоо гэдэг одоо юм дээр үеийн боломжлолт одоо хурдан морийг одоо өсгөж үрдүүлэх хүмүүсийн одоо хөдөлмөрийн үр дүн бий болсон энэ хурдан адуугаар л одоо манай сумын хурдан удмын огшил бол одоо бүрэлдэн бий болсон юм аа. Орлайн баяцуулын 5 хонгор гэж байсан энд сул хонгор, шил хонгор, цоохор хонгор, шөвгөр хонгор, үйзэн хонгор гэж ийм 5 хонгор. Тэгээд 5 хонгорын дасархай хурдалсан нутаг ах トゥ дөрвөн баян байсан, дөрвөн баяны дөрөөжсэн нутаг гэж би ингэж бичдэг юм аа. Сэтэр цаарл, туулай цаарл, гурван сайхан цаарлнуудтай хүн байваа. Өвөмрийн нааданд уралдаа би морийн унваа. Одоо мордоо явчих илдэ. Тэгэхээр манай аав ламтны өргөөнд асалт нь орж илдэ хайрхан. Ламтны мэндийг мэдэх гэж. Тэгсэн чинь манай аав тэр ламт соо миний сэтэр цаарлнууд цохойч нь байгаа гэж аав манай аав тэгжээ. Тэгтэр манай аав гүү хаа тэр туулай саарл гэдэг жижигхэн саарл мөрсөн ээжсэн зэвүү явчин лээ тэр гарах байх. Тэр гэнийг гарах байх санаж байна. Ингэж хэлсэн. Тэгээд би төрүүлж ирсэн. Манай сумын одоо орлоо энэ баян совдод гэж одоо халахын одоо сайн уяаж байсан. Энэ одоо хэмтийн би энэ гайшрыг өвгөн ноён гэж өвгөн ноён бүрж өгдөг гэдэг эд өөрчилж байсан юм шүү дээ. Манай эндээс мөр уяад очин өвгөн ноён гэдэг чинь одоо шүн ноён болохоор наадмаа хойшлуулчихдаг. Совдгоо морийг хараад тэгээ наадмаа хойшлуулж байгаа совдгоо айн чинь ноён хүн наадмаа хойшлуулж байгаа майхан мороо нууж идүүлэнгүүт жоохон нэмж тоол идүүлчихэнгүүт морт болчихсон чинь тэгээд совдгоо мөр төрүүлж ирсэн. Тэгэхээр төрүүлж ирсэн хойно өвгөн ноён гайшрын өвгөн ноён чинь би буруу хараа юм уу совд мөн хойшин нэмж хоолоо нэмчих морины хоолыг гэж ингээд мороо төрүүлж ирсэн. Ингээд тэмцэж байсан гэж байна. Бүтэн мажиг гэдэг миний аавын ахват хүн тэр мар хордож байсан байдаг юм аа. Манай сумын ховдөг мэд гэдэг хүн хүүхний хүү юм гэдэг зин мэд гэдэг хүн хүүхдүүдийн хүү юм гэдэг. Онгон дуужаагаад хүн байдаг юм аа. Удаанаас тэгээд хүн байсан. Энэ дөрвөн хүнийгээ хүчээр би одоо мор цаанд хурдваа мууж боддог юм аа. Миний ах Борын Могон гэд хүн байсан. Аймгийн сумын алдарт уяач. Тэр хүн болвол тэр хүр адууг бол одоо сонгож л тэжээсэн шиг байгаа юм. Тэгээд тэрнээс л би одоо залгаж хүр адууг л тэжээсэн. Тэгээд яг ер нь аль нь л орсолдоо орлоо мэсүүлийн адуунуудын бол цоохор хонгоронч орсон, хүр адуунч орсон орлоо мэсүүлийн бол. Тэгээ хүр адуу яг ер нь яхан ялгар хөнгөтэй тартайхан дээрээ сайхан хурд суудаг болов гэж би боддог юм. Ер нь яг уяа засал аваад энэ настайхан болоод ирвэл ер нь яхан баяр суургүй. Уяан дээрээ ер нь яхан хурд ороод ирвэл гэвтэн. Ер нь нэг эмээлдээ мордуулах
энэ төр үед ер нь настайхан энэ байвал сугандаа гурсажээд л авцолоочих гал ер нь энэ ч одоо өнөөдөр ер нь хийх нь үү дээ. Энэ ч ер нь одоо салиараад бах нөгөө гэмээр энэ төр зан гаргаж байдгийг тэр үед дээрээ ер нь л хурдтай юм ч надад санагддгийг. Надад тэр хүний борын мовгон гэдэг хүний гинхэн одоо баяцуулын хүрээ одооны нэг харгалтраа зэрэг байсан. Тэрний төлн миний нэг одоо ажнаа хурдан хонгор зэрэг сомонда 6 удаа сомын наадам төрүүлсэн. Ээж тал нь болоод эрэхтэй зэрэг хүүхэн сүүлэнгийн хээр одоо орсон ихтэй. Тэр борын мовгон гэдэг хүний миний ахын галтраа зэрэг нь болохтой зэрэг орлын баяцуулын Шатавдандан гэдэг хүний өндөр хөрөнгө гэдэг азраг байсан. Тэр азрагны үр юм сумдаа 6 төрүүлсэн хонгор азраг байна. Миний өөрийн одоо үсгэж үржүүлсэн адуу гэдэг одоо яг онон яваар хайрмаар байна. Улсусад олон дахин явлаа. Скватрын ангаас ер нь скватрын адуу дахиж болох юм байна гэдгийг анх Монгол улсад үзүүлсэн адуу бол оног хайрмаар л доо. За дараа нь би нэг ангийнхаа явсан чаргын бүсийн наадам даа 3 даруулаад тэгээд өвөр хонгоо отхон насанд өгсөн. Отхон насанд цаашаа ховдын ажиад өгсөн юм билээ. Тэгээд тэр шүдлэн улсад төрүүллээ. Соёолон улсад төрүүллээ. Тэгээ өвөр хонгойд очсон жилээ дааганда олон төрүүлсэн юм билээ. За тэгээд энэ жилийн хувьд гэхэд би Хэнтийн бүсэд төрөнд нь соёоломор 3 даруулж байсан. Өнгөрсөн жил Хэнтийн аймгийн бүсд манай адууны адрага 3 дарсан байна дээ. Ара хангайд нэг адрага 4 дарсан байна дээ. Завхны 90 жилд соёоломор 5 дарсан байна. Өнд өгсөн юмнууд авч явахад би өөрөө өсөл юм шиг баярлж ил байдгийн. Тэр улсч одоо наадам дээр авгаа магшаа дууны юм гэхэд би бас өөрөө очиод л такуулсан юм шиг хөөрч байдгийн. Тэр улсад одоо үнэл юм авсан байна. Ордлоо доогч гэж. Би дээр үеэл мөр ордлоо доосон. Одоо миний агго цохор хонгороо усаацаа доотой хүн. Энэ суманд нэг гурвал төрүүлсэн хүн. За миний одоо адууны гол одоо өсөл бол хүүхэн шүүлэнгийн хээр, ламтны саарл, за тайж өсөлтийн адууч мөн байна. Халзангийн бас олонхны шаргын өслийн ийм л адуунуудаар одоо адууныхаа цусын сэдвээд адуу ер нь гайгүй зүйлийг хурдж байна. Нэг жил бол адууны одоо маш их хожигдсан юм шүү дээ ерөөсөө. Орда адуу хээр адуу дажуу адуу бүх адуучнууд одоо нэг жил адуунууд бол сайхан хожигдсан одоо. Одоо тэр нэг хэсгүүл зүйлдээ нэг жил адуу тэр удмынхад хэлэх арстай нөхцөлгүй болсон. Надад энэ гашраа цацаггүй гүүвээ тэгээд аймгаасаа бодоод одоодын шаргаач бийлээ. Зорногооч бий байсан. Тэгээ энэ манай адуунд орлоо отмээч дууны манайхны тэр одоо хүүхний хээр гэж байсан, хэрэг жэсэнгийн хээр гэж байсан юм дээр үед тэр хээр адууны адрах одоо ч вэ. Төл сайн өчил байгаа. Өөрийн нь үж байгаагүй. Тийм сайн төл өчил байна. Манай оёштой болоо сая энэ хорлоо хийж энэ хордоо адмынхаа өгчлийг одоо олон одоо сайжруулах цөм сэргийг бий болгох гэдэг зорилтыг тавиад байгаа. За ингээд эхний хүмүүс ч одоо тэр цөм сэргийг болгох одоо биелэглэж одоо цөм сэргээ ингэж хэлж байгуулъя гэсэн санаачдыг гаргаж энэ өгчлөө сайжруулж цаашид улам өсгөж өржүүлэх тийм зорилтыг л тавьж ажиллаж байгаа.
Нутаг нутагта өөр өөрийн онцлог дүр төрх, бэлэг тэмдэг байдаг. Уул баян сумын нэрийн хуудас нь хурдан ажнаа түүний уяа заслын эрдэм. Үүнээс ацуу энэ нутаг хизээнээсэн шашин шав хоёроор бүтгэн байжээ. Богдын их шавийн эл нутаг хошуунд байсан мэрэгэн хутаг тийм болон хурдан даяанчийн хоёр хийдийн 80-аас 90 насны хориод өтгөс 1990 онд Дэчин чанхралан хийдэг байгуулж уншлаг номыг сэргээхэд идэвхийлэн оролцсон гэдэг. За манай хэд 1990 оны 6 сарын 6-нд уул баян сумын төвд энэ даван дээр энэ бүрэн дээр анх гэр барьж хэдэн өвгцөл байна 30 гаруй өвгцөл энэ хийдэг Дэчин чанхралан буюу их амгаланд намын хөрдөн хийд нэртэйгээр байгуулад 11 сард энэ арын дугуйн Сакусны дугуйныг зогчин дугуйн нэртэйгээр байгуулж баригдаж ашиглалтанд орж орж үйл ажиллагаа явуулж ирсэн төвтэй байдаг юм а. Цагаан морин жилийн ардчилсан хувьсгалын буйнаараа хийд орон дахин сэргийж үйл ажиллагаа явуулж эхлэхэд нууж дарсан ном судар бурхан шүтээнийг нэгтгэн цуглуулж сэтгэл зүрхнийхээ дуудлагаар ил ариун үлсэд гар бие оролцсон өндөр настан лам нарын хамгийн залуу нь Чойжур байжээ. Манай нөхөрд ламнэр өвчөөд сүлдэндээ хинжидөө шийтгэж сэргэхэд нөө остогоос хэлэлцэн сайдыг сэргэхэд тэгээд би оролцож би түрүүд оролцсон ханжууны зүүн мөчийг бүгдийг уйсан би. Тэдний зарим нь тухайлбал сахал даав хэмээх ласран бүтэн 10 жил шоронд хэлсээр ял идэлж олонх нь иргэн хүний наад захын эрхийн хасуулан зүдэрч явж. Бурхан номдоо үнэнч тийм л өтгөс буурлуудын тавилдсан гараанаас өнөөгийн Дэчин чанхралан хийд хурал номон ихэлснээр өдгөө уншлаг ном дэгж аяг аврал чиглэлэн жигдрүүлж хэтийн зорилгоо тодорхойлж байна. Манай хурлын зан үйлийн тухайд гэвэл хамаг амтан амгалан жаргалантай байхын тухайд өглөө болгон зогчин буюу зогчин хурал, дээл жасаа хурал гэж гомбож амсран хоёр сахиусаа хамаг амтныхаа тусын тул сайн сайхан байхын тухайд нутаг орон минь өвчин зовлонгүй, ган зодгүй, гай зовлонгүй байхын тухайд тогтмол өглөө хурлаа хурдаг. Шиний 8-нд манал орон, шиний 15-нд их өрөөл буюу богд ламын чог гэж хурна. 29-нд 10 хангалаа хурна. Ерөнхийдөө одоогийн дэг жаяг нь бол гандангаа барьдаг та манайх. Ганц нэгэн өөр онцлог хурал бий л дээ. Жамби янж гэж байдаг. Тэр өвлийн тэргүүн сарын шиний 10 буюу 10-нд хурдаг. Тэр хурал нь болохоор зэрэг орлоо мэрэгэн гутагт ламтан өөрөө зүүдэлсэн хурал юм гэсэн. Жамби янж гэж гомб сахиусны бэрэнжил юм да. Тэрийг зүүдэлж хонсон гэсэн. Шүнжин хурж бай шам нартайгаа гэж. Тэр цагаас хойш одоо Монгол ганцхан манай хийдэл хурдаг. Хаврын сард майнын чог гэж 3 хоног майн хурдаг. Зуны ихэнх сард санжид болом гэж 3 хоног хурдаг. За тэгээд нүгнэг намартаа нэг сахидаг. Энэ манай энэ зүүнтлийн гэр дуун нүгнээ татсан, энэ нь чойрын татсан гэж баригдсан. Гандан дагчлан хийдийн ловн лам, манай уул баян сумын уугуул Эрдэнэ хүү гэж лам 95 оноос эхлээд манай хийдэд нэлээд бүтээн байгуулалт хийж өгч хөрөнгө оруулалтаар дэмжиж явдаг хүндээ. Орлын Баян савд гэдэг хүн манай өв гэцгийг явуулаад гүмбэнгээс морин тэргээр яваад ганжуурын залж ирээд ганжууртай анги болгосон. Тэгээд энэ 30 хэд оны хэлмэгтүүлд хийд маань устдаад за тэгээд 90 онд энэ уул баяны хийд энэ дээр сэргснээс хойш 95 онд тэр Дэлдэн жамб гэдэг өв гэцэг өвгөн хүний гар дээр өссөн хүн энэ Эрдэнэ хүү лам 95 онд мөн ах дүү нэртэйг нээлж гүмбэнгээс одоогийн энэ Дэчин чанхралын хийдийн ганжуурыг залсан юм. Нутгийн уугуул Эрдэнэ хүү гэвш 1996 онд тус хийдэд Дүнчүүр маанын хүрд Арслан 1997 онд цогчин дугныг шинээр бариулж майдар эргэх ёслолыг уламжлал болгосон бол 1998 онд 108 совраг 1999 онд Дэмэд намны соврагыг тус бүтээлгэж 2001 онд Бүрээний шат 2003 онд Чойрын болон Нүгнээ татсан хэмээх хоёр гэр дугн болон Ганжуур, Данжуур, Санжид молом
мянган дорж зодвын судрын хүрд битүү зүмбэртэй сувраг гороо эргэх зам талбайг өнгөт хавтан гар засч номын хурим хийлгэхэд оюун санаа хүч хөрөнгөөн дайчлан гаргасан нутаг болон шашин бурхандаан илэг сэтгэлтэй нэгэн билээ. Ер нь бол сүм хийдэн үйл ажиллагаа Орлоо аймгийн утгад хурдан даянчийн сүм хийд бол яагаагүй маань өндөр дээр байжсэн. Одоо тэрний түүх удмын усууч гэсэн одоо байж андаа сайхан амьдарч байгаа. Тэрний одоо хадгалж иргэж байсан юм би хамгийн сүүлийн хувилгаа нь бол одоо дундуур аймагт татарч байсан гэж. Ер нь бол хотод хувилгаа хүний бол үйл явдал мөрийг бол бид жижигхэн хугацаанд бол тайлбарлахад хэцүү. Яагаад гэвэл өнөөдөр хүртэл айдастэд одоо жанлан бол оршиж байгаамаа гэд. Би бол уулынхаа төмнийг хилдэгдээ нэг нь нутгийн ард түмэн байсан бол өнөөдөр бид нэг нь номын нөхдүүд боллоо. Ерөөлөөр учирсан одоо ах トゥ амал садангууч аа байж гэдэг утгаараа бол илүү илгэмсэг сайхан татнаар сдэг юм аа гэдэг ингэж хэлж байгаа. 1980 онд анх бэшнийдээ зургуул төгсөл лам болж одоо социализмын үеийн одоо анхны лам хөөдөө тий болж тэр үед манай нутгийн олон өвчөө ламнар маань бас сайхан сэтгэл гаргаж одоо нутгийнхаа ламыг аавна гэж гандан дэслэн хэдийн цэцдэг харгаар руу алдан бичиг явуулж шишний зөвлөрөө бичиг явуулж Жамбасрангуй гэдэг өгнөл нэлээ хөөцсөн байт. Тэгээ нутаг орондоо очоод таны амьдрах байшингийн барих модон энэ шивгээ тэдэн өвгөн настай ламнар маань хойд дижитал сүм хийж барьчихсан. Сайхан ухтаж авч байгаа. Тэгэхэд би бол ерөөсөө нутгийнхаа ард түмнийг урайлаж тодорхой нэгэн хэмжээний энэ ард түмний сэтгэл сэргээх үйл явдал хийх нь зүйтэй юм болоо даа гэж урд насны чинь болоо даа тэр авиас багчиг бас хөдөлж исэн юм аа. Тэгээд нутгийн ард түмэндээ нэлээд зүйлийг хийх гэж оролдсон, хийсэн, цаашиж хийн. Гэтэл бол хамгийн гол нь энэ цаг үеийн үйл явдал бол нутаг орны маань олон хүрээ хурдан даянчийн одоо мэрэгэн утгаламын хийдийн одоо тойр нь бол дэчин жонголон гээд нэртэйгээр орлоо мэрэгэн утгамаа хийж гисэн тэн дээр одоо үйл ажиллагаа явуулж байгаа. Олон өвгөн буурал амнууд маань сайхан залуу намнараа бол одоо өсгөж нам сургаж өгсөн. Шний дээд зургуулдад бас 2-3 ламнаа төгссөн. Одоогийн одоо лаван гэсэн шний зургуул олон ламнаар байгаа. Тийм учраас бол би шашин гэдгээс илүүгээр ард түмний эвлэл нэгдрэлийн одоо боловсрол соёлын одоо орон юм шүү энэ сүм хийдэг маань өөрөө энд бол ард түмэн хинэн ч алгачаалгүйгээр ялгалгүйгээр ирж идэг одоо энд тайвширлаа явж идэг газараа гэж анх тэр тэсэн жагалын эдэ хойд логоныг барьж байхад бол ард түмэн өөрөө нүүгээд урдлынхаа газар чөлөөлөд өгч гисэн. Энэ усууд яад юм л да гэж үзсэн. Тэгээд ийм сайхан ард түмэнтэй бас нэгэн одоо нутаг орон төрж нэгэн ах トゥ нар бол төрж аваад их баяртай байдаг шүү. Богдын 7 хутаг тээнийг орлоо мэрэгэн буюу Лодой Эренчин бадам тухайн үедээ 200 гаруй ламтай орлоон хүрээг байгуулж Бурхны их бага 10 ухааныг дэлгэрүүлж байсан их хувилгаан юм. Тэрээр хошууныхаа шүтлэг бүхий өрх айлуудыг их шавын утагт нэгтгэж их тайлахта алтан овоог тайж дахих ёслолыг богдын лүндэнгээр жил бүр гүйцэтгэдэг байж. Хутагта 1930-ад оны дундуур их хэлмэгдэлтийн шуурганд хамгийн түрүүнд баригдан цаацлуулсан гэдэг. Эдүгээ түүнийг хэрэглэж авсан бурхан шашны голдуу эд зөөлс уул баян сумын сөөн тооны хүнд хадгалагдаж байна. Энэ одоо манай аавын ээж надвид гэдэг өгшин байсан. Тэр өгшин болонгот бол манай эмээ ээж бол юу орлоо мөргөн готтой өргөмөл ганц охин. Энэ одоо хэрэгжилж байсан бойфрен энэ байна. Энэ одоо сангийн бойфрен энэ байна. Тэгэл энэ 5 настай барьж ирсэн хөөрг. Аа 5 настай малгай нэм гэсэн. Ийм юмнууд байдгийг. Тэгэл тамга ах шиг байдаг. Тийм тамгагаа. Тэн дөрвөлж өсөхтэй тамгнууд энэ цогцнууд мөнгөн цогцнууд том жижигээрээ байдаг. Энэ чинь хийдэд бас вал сахиус бурхан дахлаар өгчихсөн шүү дээ. 5 хантай тийм нөгөө нэг хантайгаа ингэж буудаг тийм гэр байсан. Таны өн хан нь бол байдаг гэсэн. За орлоо мэрэгэн утгтын маань 5 настайдаа өлгийдж байсан хөдсөн өлгийн одоо энэ байна. Энэ одоо даллагны сум гэж. Даллага одоо авахта буюу буумд ахахад гол хэрэгэлдэг хамгийн түрүүнд одоо гişи буйнаа дуудаж өөрсдийн эрүүл мэнд өөрийн одоо намсраа бурхан хийгээд гонгор бурхан одоо эдийн тэнгэрүүдээс одоо энийг гууч одоо ингэж гэрт дотроо буюу гэрийнхээ гадна ингэж
тойрдог. Нар зөв 3 удаа. Одоо хамаг гişиг буюу маань одоо энд хуран ирэх болтугай гэж. Тэгээд энэ одоо энэ тойл байна. Зэв байна. Зэв нь бол уг нь энэнийхээ доотлолт байдаг. Гэхдээ энд нь аваа зүүцсэн байна. Энэ нь болохоор одоо дадлага авсан будаага хийгээд тэгээд одоо энд нь хамгаалж одоо ингээд нэг жил өөр дараа жилээ одоо дахиулахдаа энэ рүүгээ ингэж буян гიშгэ хийж ингэж тамгал. Тэгээд нэрийгээ тэр өөрсдийнхөө дадлага авдаг хувин буюу тэр дадлага авдаг зүйлдээ их дотор нь будаа хийж чад эднэрийг гасгаад тэгээд нар зөв 3 удаа гэрээ ингэж тойрч тэгж ингэж хурайлж одоо гişиг буян дууддаг тийм дадлаганы сум гэдэг зүйл байна. Энэ 3 ширхэг байна. За энэ бол Ардаа мэрэгэн нутагт маань одоо 5 гушуу малын манзарагч гэж ярьдаг. Тэр үл их дэлгэрэнгүйгээр байна. За энэ баруун талд одоо тэр тамга төгс сэдлүүд одоо өргөлийн зүйлүүд байна. Илт тэгээд айхтар дошгин одоо хоролтой амьтдуудыг боомтолж одоо чөтрөөсөн тийм зүйлүүд байна. Тэр нь зарим нь болохоор хангар тэргүүтэй амьтад байна. Тэр нь яз урын 3 бурхан хамгийн голд нь болохоор бурхан багш. Тэгээ нар сар энэ одоо бид нарын Замбо ТV-т одоо оршичгаа бид нарын эдэлж хэрэгэлдэг бүхэл зүйлийг багтаасан тийм зүйлүүд одоо энэ юун дээр багтааж одоо гаргасан байна. Хутагт шашин номын их үйлсийн хажуугаар малчин Монгол хүнийхээ хувь эрдэнэт мал сүргийнхээ удмын сан түүний дотор хурдан мөрний өвөл урагсааг сайжруулахын сацуу 5 хушуу малын банзарагч бүтээн мал сүргэн ганцуд элдв хөнөөлт амьтны араа шүднээс хамгаалan арвнайж байжээ. Түүний ачаар энэ нутагт мал сүрэг тариа будаа мэт өссөн үржиж үе дамжсан малч удмын баян хавангууд олноор төрөн гарсан. Манай нутаг бол одоо малчид энэ төр гэдэг бол одоо гайхалтай юм хүмүүсүүд тий ашиг шимсайтай сайхан мал сүрэгтэй тэр орлоо одмын адуу сүрэг гэдэг бол одоо үнэн хурдан юм сайхан манийг одоо намайг байхад бол манай суманд тэр 30 жилийн зовны дараах нь бол дорхно мал нөсөд 3 одоо мянгат малчин тусгай шагнал авч ийсэн. Тэр дотор шарвдарж байх гэж айл байсан. Тэр шарвдарж байгаа мал бол одоо 50-аад оны эхний хагасд бол нэг төм толгой хөлсөн. Тэгээд тэдний малаар бол одоо нэг төм одоогийн хэлээр 10,000 толгой малын чинь айл малж байна гэдэг гэцүү. Тэгээ улсад малаа өгөөд өндөр хааны сангийн аж ахуй тэдний малаар байгуулагдсан юм шүү дээ. Тэр бол манай нутгийн одоо бахархууштай одоо сайхан нэгэн үйл явдал болсон. Тэгээ энэ одоо их малч сайхан удам бүх юм залгамжлагдаад одоо сайхан явж ирж байгаа юм байна. Манай одоо улсын сайн малчин айл манай хатан маав Данданга гэдэг хүний аав нь Бүхтэр Гомсрон гэдэг улсын сайн малчин хүн байлаа. Баян Содон Цэрэнгээд хүн байлаа. Манай суманд ч 3 удаа улсын сайн малчин улсууд байсан юм байна. Тэгээд өшөө сайхан мал малладаг улсууд зөндөө байсан л да. Одоо энэ 3-ын маран ташны дэвэдэг улсын авраг малчин байсан л да. Тэр үл сайн малчин хүн байсан л да. Тогол Монголын энэ төр чинь яахгүй шүү дээ. Ногтлж яахгүй. Дандаа хөзөвчөр дандаа зэлэнд уй. Зэлэнд уйсан тогол гойдын ондоо болно. Манайхан ч одоо гашчихад байгаа ч байна. Гол л гашаад зөв хөрвж байгаа. Улсын авраг малчин болохоор хүн шүү дээ. Тэр үл одоо хужир сайн тавьж өгч байгаа. Баг малт. Ясна бэгч гэж байгаа. Амархан том бол. Ортой юм гэж бодоод байгаа юм. Тэгээд ааваас уулын нэтэндээс ожир шугаа татаж шүү дээ. Мал маллах арвин их туршлагатай. Бүхэл бүтэн шинжлэх ухаан гэмээр мэдлэг дадлаг хуримтлуулсан Ахмад үеийнхнийхэн арга ухааныг бурхны сургаал мэт дагаж хүмүүжсэн хичээнгүй малчид уул баянд одоо ч сөв биш байна. Зөвхөн энэ жил гэхэд улсын сайн малчин баяр сайхан аймгийн аврага инх баяр жаргалнаар тодорнгарлаа. Тэд зөвхөн малын ажил гэж явцуурлаггүй мал эмнэлэг бизнесийн үйл ажиллагаа хостон эрхэлж байна. Энэ бол 21-р зууны Монгол малчны хийх бодхол ёстой ажил юм. Чухам ийм л ухаан уйггүй хөдөлмөрийн үр дүнд өнөөдрийн гавьяат малчин маргаашийн хөдөлмөрийн баатарууд төрөн гарах үзье. Би 60 жил хонь малж байгаа. Хонь малж байсан. Хамгийн нэгдүгээр хариулга малгайг анхаар.
Загаа дараа нь үйлдвэрлэх цагийн сайжир болно. Манай хонь бол голцоо одоо үзэнчин Эрдэнэ цагааны уусан сүүл хоньны удам үржүүлж гадаав. Туслах малчинтайгаа малчин төчнтэйгээ нэг 24 мянган төлөв байж өгсөн дөө. 32 жил хонь бас нэгдэлдэг. Манай 3 хөө малчин 3 готой ил байна. Тий. 4 өрхийн 3000 гаруй мал байна да. Сүргийн нэг 10% л ямаа байгаа. Тий. Баян дэлгэр улаан ямаагаар тай шүү дээ. Ямаа чинь ер нь өвс идэхдээ хоньны төрөнд явна дунд хэрдэн ямаа гэсэн өвсийг арай л доогоор хазаад сорчилж идэ доогоор хазаад байдаг. Хонь бол ийг бодвол арай л бэлчээрийн далхталд бол арай л илүү дээ. Малыг одоо ашиг шимээ сайн ашигласан. За тэрний дараа юу бол мөн өөрсдийнхөө хүүхдтэйгээ одоо гашаатай бодмалаас гашчихтай богмалаас гашчих тийм гашаа хараатай болсон. Энэ бараа хойд руу байгаа. Гол нь би одоо энэ хэдэн хүүгээл ер нь одоо өөрхөн өв уламжлалыг эзэлсүүлнэ. Энэ мянгат малчин хөөнд энэ айл байгаа. Энэ 3 хүүдэл одоо гол нь би яаж вэ? Гол 3 хүүдээ бол усын ах дүүмэртэл одоо мал болох даангуй богмалыг малдаг арга ухаанаар одоо өвлөн эзэлшүүлж байгаа гэж бодож байгаа да. Би одоо энэ 7 хүүхэдтэй хүн байгаа юм. 7 хүүхдээс одоо 4 нь мал малж байна. Нэг нь бол аймгийн сайн малчин болсон. Нэг нь мянгат малчин байгаа. Нэг хамгийн бага хуу миний өөрийн гар дээр байгаа. Том хуу маань мөн малтай байгаа. Одоо тэгээ юу манай сумж одоо олонч малтай дээр үеэс одоо их олон малтай байсан. 1955 онд анх уул баян сум нэгдэл байгуулагдсан. Тэгээд одоо нэгдэл нийгэмдээ хичээнгүй ажил хийгээд одоо хамгийн түрүүнд одоо мэдгийн даштай дүүгээ түмэд улсын аварга малчин болж байсан. Тэр үл хичээнгүй сайн малчин хүн байсан. За жажигын жам гэж мөн улсын сайн малчин хүн байлаа. Одоо олон сайн малчингууд би юм дуртаад энэ ямаачин сайн гонгоо гэж гонгор гэж хүн байлаа, гомбот орж гэж хүн байлаа. Ямаагаар одоо улсын аварга алтын шинэ эзэн болж байсан. Иймэрхүү усууд одоо олон бий дээ. Одоо манай хадам өвгөн зүгээр аварга малчин улсын сайн малчин болоогүй. Аймгийн сайн малчин, сумын сайн малчин, сумын сүртэн олон удаа болж байсан байгаа. Тэр үл одоо энэ өвөл зүүнээс хон дээрээ салдгүй. Манай хадам одоо хөрөж гэж хүн байлаа. Энэ үншиг хадам шүү одоо ийм малчин хүн болгосон гэж одоо би бас бодчих байсан л да. Малыг хөөрхийж, инкриж, малыг таргалуул, тэрүүлж, ашиг шимийн ашиглаж тэгж байсан хүн байгаа. Аавч их ажилттай хүн байсан манайх. Анхан одоо 1955 онд анхан нэгдэл байгуулагч манай орж ирсэн юм да. Нэгдэлд орж ирсэн юм байна. Дамдангаа гэж дарахтай. Нэгдлийн дарга дамдангаа гэж пианер нэгдэл гэж байгуулагч дамдангаагаа дарахтай. Ийм 16 өрх ингэж нэгдэл байгуулагч биш анх. Би одоо энэ яаж энэ хэдэн жаадыг босгосноо би ухаанаа мэддэггүй. 2 цаг 30 минутанд босоод өглөө 6 цаг түнээгээ саа сүүгээ өгөхгүй дасаг сүүгэж авахгүй шүү дээ. Орой чинь тургулаа яасаар бай тэр чинь 11:30 гээд унтсан шүү дээ. Би жилдээ 6-5 сүүл саадаг байсан дөө. Өвөлдөө бол хагас фермер маягтай. Саагаа тэгээ жилийн 4 үлдэл саадаа. За 7 сард хадалд гараад би 6 сар дасагтаа гараад тэгээд 2 тийшээд явна да бит. Сөлзгөө билүүлэн тэгээд 10 сар хүртэл анхны зас ортол одоо ажилландаа явна. Одоо наадам өнгөргөө гардаг. Наадам дараа гардаг тий. Миний багш чинь бүгдээр Монгол одоос Батын Үлзий гэдэг сайхан хүн байсан. Намаа гэд яхад миний насны хүн байсан да. Олон 10 гаруй шавьтай тийм мундаг сайхан саалч. Нэг үнэнээс 10 литр суу саадаг байсан хүн шүү дээ. Аймгийн аврах саалч би 5 жил болсон. Тэгээд дараа нь улсын бүгдээр Монгол одоос залуу аврах саалч болсон. Миний мэрэгжил шүү дээ. Тий, ямар сайн та миний цагаа идэгдэг. Та чи мэрэгжлийн хүн юм чинь манай сумынхан дэгдэг. Нэр миний мэрэгжил чи одоо 16 тагаас эхлээд 58-т хүртэл энэ хүрээд байгаа хүн шүү дээ. Тий. Би ч гадаад Оросд 22 хоног явсан жуулчлаа. Москва. Өө сайхан билээ.
Улаан талбайд нь хөөл гიშгсэндээ. Тэгээ Ленин музейгаар орсон. Тэгээ жоохон цайгаа санддаг юм лээ. Дандаа ус уугаад. За би л одоо 1974 онд хөдөөж ухааны нэгдэлд илгээлтээр гарч хөдөөж ухааны нэгдэлд ажиллаж амьдарч 40 гаруй жил одоо ажиллаж байна. 99 оноос эхэлж мал аж ахуй дээр голж ажиллаж байна да. За энэ жилийн хувьд 3681 толгой мал тоолууллаа. Сумдаа хамгийн олон мал тоолуулж хоньямаагаараа мөн тэргүүлсэ. За тэгээд миний хувьд бол одоогоор туслах малчин өөрийн төрсөн дүү болон түүнээс гадна 5 өрх айлыг туслах малч нараа ажиллуулж эдний амьдралыг авч явж байна да. Малын буян гэдэг үл их. Би бол одоо ер нь энэ хэдэн малыг одоо эдийн засгийн эргэлтэнд оруулж энэ улсуудыг цалинжуулж амьдралыг дээшлүүлж тэгээд мөн төр засаг болон одоо алан газрууд мөн одоо улаан загалмай нийгэм эдэрт одоо хандив тусламж өгч байна да. Манай гэр бүлийн хүн малын эмч мөн одоо 2001 оноос эхэлж мал эмнэлэг хөгжлөгдөд тэгээд хувийн мал эмнэлэг байгуулад одоо болтол ажиллаж байна. Гүнгөсөл гэдэг хувийн мал эмнэлэг байгуулад. Мөн эннийхээ хажуугаар баг зэргийн бизнес эрхэлж дэлгүүр уршиж ажиллуулж байна да нутаг орондоо. Нэг үе хүмүүс хот сууринлуу дайжиж хөдөө нутаг маань зилүүдхэн болж ирсэн. Байгаль нийгмийн давагдашгүй хүчин зүйлийн шалтгаанаас болсон хэрэг юм байх та. Нэг үеийн бодвол байгаль цагуур нийгмийн тогтолцоо өөр боллоо. Өмч хөрөнгө ялангуяа мал эзэнтэй ойртлоо. Хүн бүхэн мал хунартаан эзэн болж амьдрал ахуйгаан бөөцөлөд цахаасaan дэвжиж дээшлээд ихэхээр төрийн дуруунаас ачаа хөнгөрч үүнийг соргог ажилласан мал дуртай ажил чанхаатай нэрийн хөдөөлөж эхэлсэн үзэгдэл уул баян суманд бас байна. Тэгээ мал маань өссөн гүртэй малтай хоёулаа нэг нутагтай ирсэн малтай төллөөд өөрийн сүсэг болоод ирдэг юм байна. Төлийн төлч нь одоо хүүхдчиг болдог юм байна. Авгаа үнэн туулаад ирэхлээгээ одоо малтай хайртай ингэсээрээ 5 жил өнгөрчээ. 80 жилийн хойд готод нутгийн зөвлөлийн дарга тэмдэглэж ирсэн бол өөрөө энд одоо та нарын тэмдэглэж байгааг харагайсаад ингээд нутагтаа сууж байна. Ингээд 90 жилийн бүтээн байгуулалт хийж байна. Шийдээр дараа хамт олонтойгоо. Ер нь энэ гэрэлгээгээ гэж энэ манай сүүлийн нэг жил одоо Шижир Баатар дарга ирээд өөрчилж байна. Гэрлийн манайх 12 км зайтай сумын гэрэл туяар сарагддаг. Их харанхуй шөнө бол малаа готлуулахдаа сумынхаа гэрлийг харахад баримжаа болдгийг. Алсаас харагдан. Нэг хэд оноод очих чинь өөр болсон л байна. Их юм хийж байна. Хүүхдүүд болоос одоо шинэ үе. Уул уян сум маань 2014 оны түүхтэйгоо огтж бас энэ хугацаанд нэлээдгүй ажлыг хийж амжуулсан байгаа. За бид бүхний хувьд энэ онд бас сайхан үнэтэй сайхан үйл болж уран дулаан сайхан хавартай золгож мал маань 4 төрөл дээрээ өсөж бас ийм амжилт гаргалаа. Тэгээ энэ онд Монгол улсын сайн малчин нэг аймгийн сайн малчин гэсэн ийм одоо бас амжилт бүтээлээрээ тэргүүлсэн ийм одоо хөдөлмөрийн сайчуд төрсэн ийм он боллоо. За ойгоо огтад бас нэлээдгүй ажлыг хийж амжууллаа. Тухайлбал Монгол телевизтэй хамтраад өдөөгийнхөө малчин залуучуудын дунд адуучин тэмцээнийг зохион байгууллаа. Багуудын дунд одоо залуучуудын бас урлаг спортын наадам явуулж дүнгээ гаргалаад ойн концертод нутгийн одоо залуучуудыг ялангуяа одоо өдөөгийн авиастай залуучуудыг оруулъя гэж ийм зорилгоор хийсэн байгаа. Тэгээ энэ сумын одоо соёлын төвийн алтан тайзнаас бол олон сайхан алдартнууд төрсний нэг нь Монгол улсын ардын жүжигчин Чимэцэн эгч маань юм.
ханга үрсэми заяасан бидээ. За би Шарагчин хонин жил Уулбаян сумын хоолойн бууц гэдэг газар хөхөө сард гарсан гинлээ. Би тэр хоолой гэдэг газрыг энэ дэлхийн одоо аль өргөрөг аль уртраг дээр нь байгааг нь мань мэд тодорхойлж мэдэхгүй боловч хөхөө сард хоолойн бууцанд унсан болохоороо энэ бол миний биеинд агуу их тэр дууны эрчмийг шингээж өгсөн гэж боддیں۔ Уртын дууны хувьд бол би бас өөрөө дуулаад зогсохгүй. Уртын дууны онлын талаар одоо юм хийх ёстой л доо. Уртын дуу гэдэг бол шинжлэх ухаан. Надад хамгийн ойрхон байсан нь бол даринг үзэмчин уртын дуу байлаа. Тэгэхээр би даринг дууны хэл соёлын онцлог гэсэн тийм сэдвэр бол докторийн зэрэг хамгаалсан. Энэ бол их чухал сэдв. Ерөөсөө одоо жижиг яснуудын хэлбэл арилж байгаа шүү дээ. Дуун дээр л үлдэж байна. Тухайлбал уужных нь хажлаг угалцтай, унжилга вэйл сүйхтэй, зурмал луучин гуталтай, зургийн хаар шиг өөшгөө гэхэд бол хүн зүгээр ингээд ярихад бол ойлгох ховор шүү. Яг дарган гүгнүүд байгаа шүү дээ. За агдан болсон Азаа юудаа гэхэд бол эн чи юу үлээ гэж бодно шүү дээ. Даринга яриаг, дарингаар ярихыг хүмүүсийг бас олшруулъя гэж ингэж бодсон юм аа. Манай доржтой багш хоолой хэлвэхийн одоо эрдмийг бол надад зааж ирсэн. Тэгээ би хоолойг бол маш сайн хэлвэж ирсэн. Яг анх дуучин болохдоо бол нэг 2 октав гэдгийг одоо монгол хүний хэмжээсээр ярил нэг 2 алт гэсэн үг дээ. Алт дотор ч олон хэмжээс байна шүү дээ. Хуруунуудаас эхлээд сөө, төв, мухар тохой, үзүр тохой, дэлэм гэл энэ бүгд ч одоо нөгөө яг өнгөнүүд нь гэж бодъё тийм ээ. Тэгэхээр миний хоолой бол нэг 2 алт жаахан гарантай л энэ төр л байсан л да. Тэгээ сүүл рүүгээ нөгөө хоолойгоо хэлвсээр байтал 3 алт бас жаахан гарантай 3 алт үзүүр тохойтой болоод ирсэн. Тэгэхээр за энэ би нэгэнт ингээд жил хөдөлмөрлж байж энэ хоолойг одоо 3 алт гарантай болгосон чинь нэг дуудвал эндээ тохирсон дуудвал ихэд Монголд бол байгаагүй, дэлхийд ч байгаагүй. За ингээд Жанцан оровт захиалаад 3 октав дуу хий. Ямар ч гэсэн хий одоо урттай богинтой хий гэхдээ гэж хэлээд явуулсан. Тэгээд нэг хийгээд ирсэн болоогүй 3 октав хүрээгүй. Дэлхий дээр яхавдаа 7 тэрлийн гарan хүн байдаг гинлээ. Тэрэн дотор одоохондоо ийм одоо 3 октав дуулчихсан хүн болвол нэг л байгаа да. Тэгээ би яах вэ? Энийгээ бол өөрөө гавьяа архаж бахархаад байх юм бол байхгүй. Миний ээж аав гэдэг бол ямар одоо агуу улсууд юм бэ? Намайг ямар сайхан хувь зохиолд төрүүлж өгч вэ гэж боддог. За нутаг усандаа их баярлж явдаг да. Мөн одоо үүний араас Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан 8 төрөн гарсан байдаг. Улсын тэргүүний уран сайханч 2, ардын тэргүүний авьяаст нь 4 төрөн гарсан байдаг. Тэгээ одоогоор тэгээд манай соёлын төвөнд
6 хүний орон тоотойгоор үйл ажиллагаа явуулж байна. Бид зөвхөн одоо соёл урлагийн үйлчлэгийг хүргэхээс гадна соёлын бит болон бит бус өвийг нээж илрүүлэх, илэрсэн одоо үүдээ хадгалж хамгаалах, ирээдүйн хойч үедээ бас сурталчлан таниулах, өвлүүлэн уламжлах энэ одоо ажлыг бас ажил маань соёлын төвийн соёлын байгууллагын бас нэлээд том ажлын нэг болж орж ирж байгаа. 2013 оны ажил үйлсээрээ манай соёлын төв маань бас сум орондоо ажил үйлсээрээ тэргүүлж тэргүүний байгууллага болж шалгарсан байгаа. Буурал төвтэй сумынхаа 90 жилийн ойг бас энэ сайхан амжилтаар угтаж байгаадаа бас манай хамт олон их баяртай байна. Өрлөг сумынхаа 90 жилийн ойд Уулбаян сумынхан хөгшин хөгөө хөрөг нялхгүй бэлдэцгээж хөрөн хүч хөдөлмөр бүтээл авьяас чадвар юу байдгаан зориулцгааж байна. Өгийн зөвхөрлөлтгүй хөдөлмөрч Сүлх ухаант энэ арга түмэн эртний язгуураас алив сайн сайхныг цогцлон бий болгож бит болоод бит бус соёлын их хөвийг бүтээж эрдэмтэн мэрэгд эрэлхэг хөвгүүд өгтөөрөн ичнээн бусдаас хувь тутаж байсан удаагүй байна. Би тэр сумын баруунтад билүүдийн голд одоо Баян Монголын ойролцоо бас тэр Хурдан Даянчийн хийдийн одоо Орос өрийн ойролцоо ингэж төрсэн юм. Тий. За миний эцэг бол тэр Хурдан Даянчийн хийдийн одоо гисгүй байсан. За надыг бол 2 настай байхад баригдаж одоо байхгүй болсон. Би 10 настай баг сургуульд ороод тэгээд одоо бүхэл шатны сургуулиуд амжиж ингэж ирсэн юм аа. Гэтэмч одоо болсон гэж. За энэ бол одоо эрдэм мэдлэгийн дээд тэргэмд одоо хөрсөн явд юм л да. Би энэ номнууд дотроос Монгол улсын эдийн засаг гэсэн ийм ном байгаа. 3 бат ном. За энэ бол одоо түүхэн дөрвөн үеийг багтаасан. Тэгээд хамгийн гол нь бол энэ төрийн шагнал хүртсэн ном юм аа. Төрийн шагналыг эдийн засгийн одоо шинжлэх ухааны салбарт бол энэ л ном одоо анх хүртсэн байдаг юм л да. Манай сумын баг сургууль бол дунд сургууль бол сум дундын сургууль байсан. Одоо би улсын төлөвлөгөөний хомс сүүлдээ төлөвлөгөө эдийн засгийн улсын хорооны 1-р урлагч дарга төрийн сайд засгийн газрын гишүүн гэж хөрөнгө мөнгөний мэдэлтэй байхдаа бол сумандаа нэг сургуулийн сайхан барилга барьуулъя 15 ортой больниц барья гэсэн хөрөнгийг асуудлыг яагаад байсан шийдсэн. Нэг нутаг уснаас нэг сайн ухаан эрдэмт хүмүүн төрж гарна гэдэг ийм сайн. Сумтайгаан бараг чадсуу. Завчрын шандын тэнхимээс ихтэй тус сургууль, улс орны нийгмийн байгууллага солигдох тэрхүү эгзэгтэй бас дарчигдуухан цаг үед шинэ сайхан барилгатай болоод авч. Сурагчдын сурах идэвхэ сургалтын чанарт ч бас ийргээр нөлөөлсөн. Тэгвэл саяхан төв дэлхийд нэрэн гаргасан нэгэн сайхан бүх хүний нэр нөлөөч бас хэрэг болоод өгчээ. Бид сурагчдаа цаг ямагт авьяас чадварыг хөгжүүлэх тал дээр анхаарч ажилладаг. 13-аас 14 оны хичээлийн жилд нийт 13 дугайланд 278 сурагчид суралцад төгссөн. Мөн авьяас, ном, багшийн хөгжил, англи, монгол хэлний хөтөлбөр зэрэг үндэсний хөтөлбөрүүд бас амжилттай хэрэгжиж байгаа. Сургуулийн хувьд бол бас зууны манлай начин чодрын өвгөн хөөгийн нэрмжит бас бүхийн дэвжээ танхим хичээлдэг. Наад бол бүхийн удам нэх байхгүй. Манай их хөл юу нэлээд тартай. Ер нь юм айл нөхөд хүртэл нэг авдарсаа тэрэн дээр тавьчихдаг жишээ нэ. Гүжирмэг тиймэрхүү сайхан хүн байсан. Манай эцэг 6 хүүхэдтэй. Би 6 хүүхдийн 3 дахь хүүхэд нь. Дээр ах эгч 2-тэй. Доороо 3 дүүтэй. 13 настай байхад манай өргөсөн эд нас ороод бүтэн өнчрөөд 57 онд ах маань цэргийн албанд татагдсан. Тэгээд 58 онд ер нь одоо их эцэггүй хүн ахыгаа хүндэлдэг. Тэгээд одоо ахыгаа санаад тэгээд хотод ирсэн. 61 он цэргийн албанд буудлагын 7 дуурайтай товарлогдсон. Жагсааны дарга нэг жид хийгээд тэгээд жагсааны дарга хийж байхдаа цэргүүд оргоод байдаг. Жагсааны дарга оргосон цэргээ олж ирдэг. Тэгээ явж исэн хөдөлмөрийн нэвлэгт барилдаа болоод нөгөө 2 цэрэг барилдаа үзийгээд. Тэгээ бид чинь одоо цалин мөнгө байхгүй 3 төгрөгөөр орно. Тэгээ орсож үүдний хүн загнаад оруулдгүй. Тэгж байсан чинь нөгөө 2 барилдна гээд.
Тэгээд 3 аварга аманд өгөөрэй гэд. Тэгээ нэг нь мөнгөтэй юмд, нэг нь баян мөнгө аманд, нэг нь цэрэг аварга аманд өгсөн. Тэгээ мөнгөтэй нэг холоос дайхлаа найгаад аччихсан ч уначдгийг. Тэгээ мөнгөт унана гэж яадаг ун зүт хиймсэн гээд байдаг байсан гэсэн. Тэгтээ арслан золтой байсан л да. Тэгээ мөнгөтэй нэгийн даваанд тэгээ хоёрын даваанд гардаг. Би мөнгөтэй өвдөг жичрээд ерөөсөө тэгээд хүн давдаа гэж баярлахаас их айж байсан. Тэгээ хоёрын даваанд хамгийн сүүл Жаданбаа начингийн аманд өгөөд. Жаданбаа начинтай 30 минут барилдаад. Тэгээ хүн рүү гашаад өмсөө толгоогоор шидэ толгоо эргээд нөгөө төш явж амтэн гөхрөлдөөж байлаа. Долонгошуу Даншигын аварга буян тоогийн дараас Хүатар аймгаас төрөн гарсан алдар түүх бол Уул Баян сумын уугуул хэмээн цол чимгэн дуудаж хардаг Чойдрын өвгөн хүү харцаг юм а. Хорж болдгүй 24 насндан улсын начин цолыг хүртсэн тэрээр 4 удаа 5 давж, цолоон баталж, 2 удаа 6 давсан амжилтаар улсын харцаг цолонд хүрч 30 гаруй жил дасгал жуулагчаар ажиллаж олон арван шилдэг тамирчдыг бэлтгэсний дээр 10 хүн гавьяат тамирчин алдрын эзэн болжээ. Мөн үндэсний бөхөөр 500 гаруй шав төрүүлснээс 100 гаруй нь улсын, 400 гаруй нь аймаг цэргийн алдар цолтон болсон байна. Өнгөрт болсон ахмад жудоочдын дэлхийн аваргын тэмцээнээс 70 насны босгон дээрэн алтан медаль хүртсэн харишгүй хүчтэн энэ бүх сумынхан ойд тэрэл шавхаалаг цогдог янзааран оролцож гэгээ татуулан инээмсэглсээр ялалзаж явна. Би одоо тоодоо 500-д хүрсэн байна дээ. Тэгээ улсын төрийн наадамд одоо миний хариуцсан шавнараас Бээжингойг оруулаад 14 хүн төрүүлээд байна. 14 хүн төрийн наадамд төрүүлсэн. За цагаан сарын баримтад зөндөө олон төрүүлсэн л дээ. Тэгээд яг бүхэн самбаажуудаа багшийн одоо багш байсан. Одоо масуугаг гожимбд би өөрөө одоо садасгаж уулагчаа зүгээр дагаж зэрэг юу үзэгч нартай хамт очсон. Тэнд одоо цэндээ 4-р байранд орсон. 16 дэлхийн аварга төрүүлсэн бүхэн самбаажуудаа. Би тэгээ 37 жил дасгал үзэгч ажил хийсэн. Тэгээ алдрын мөхчлүүд нь осоо сайн барилж байсан. Тэгээ миний хийсэн гавьяа халахын сайхан хүүхдүүдээс олж авч чадсан нүд байсан ба. Энд нэг сонин медаль харагдаад байх юм. Будапешт 2010 гэдэг. Тэр яг саяхны юм байна. Жуудагийн дэлхийн аваргад нахамтын дэлхийн аваргад ороод би дэлхийн аварга болсон. Онгорт тэр медаль да. Тэгээд барилж явах гэдэг. Эдэн настай барилж. 70-тай барилдахгүй юу. Тэгэхээр энэ ясны бүх энэ гэдэг бол их өөр юм байд юм байна. Бүх бол төрдийн байна гэж. Ингээ яах вэ? Тэгээ манай жуудагийн одоос анхаарал миний нэр тэмцээ манай аймаг зохион байгуулад тэгээ буцахтаа манай одоо нэг дайраад нэг бүхийн дэвжээ өгсөн. Үндэсний бүх самбо жуудаа бүхийн бас сургалт явагддаг. Аймаг бүс улсын хэмжээний олимпиад уралдаан тэмцээнд бол манай сурагчид бүхийн дугуулгын сурагчид маш амжилттай оролцдог. Саяхан 14 оны аймгийн аварга шалруулалт тэмцээнд манай самбо жуудаа бүхийнхэн багаараа 2 дугаар байранд эзэлсэн. Мөн улсын хэмжээний тэмцээнд Баян хонгорт манай сурагч амжилттай оролцсон. Бүсийн тэмцээнд говь сүмбэр төвсөн бүсийн тэмцээнд манай 8 дугаар ангийн 2 сурагч бас алтан медальтай ирсэн ийм бас сайхан багтам амжилтуудыг үзүүлдэг. Манай сургууль бас эко сургууль болохтой төсөл хэрэгжүүлж бас үр дүнтэй ажиллаж байгаа. Мөн Японы хүүхдийн UV сангийн төсөл хөтөлбөрөөр алдагдсан одоогийн сурагчдын боловсролын үр дүнг сайжруулах тал дээр төсөл хэрэгжиж зорилттой бүлгийн 46 сурагчдад бас зориулан үйл ажиллагаа явуулж байгаа. Мөн дотор байрандаа өрөө төгсүүлсэн байгаа. Бас сургалтын чанар аймгийн хэмжээнд нэлээд дээгүүрд ордог. Хүүхэд шоогсон их өргөөний эзэн нь багш. Тэг тусман багш шигэн багш болгосон гэж сумын сургуульд өргөсөн алтрайхнууд нь Монгол улсын гавьяа тогшийн энд хүрчээд эргэж шавнараараа бахархад суuna гэдэг үрч сайхан. Багшийн мэргэжлийг эзэмшээд 36 жил боловсролын байгууллагт давсралтгүй ажиллаж байна. За миний багш болох гараа эхлэлийг тавьсан 1-р ангийн минь багш Гомсрон багш. За олондоо бол өндөр гомоо гэж алдарсан. За 4-р анги төгсгсөн багш маань Дамжирсүрэн гэж багш байгаа. 8-р анги төгсгсөн багш маань Авган багш байгаа. За би энэ багш нарынхаа өгсөн эрдэм
сургаалын ачаар багшийн сайхан мэрэгжлийг эзэмшиж одоо энэ мэрэгжлийн өвлөн ажиллаж байгаадаа их бахархаж явдаг. Өөрийнхөө одоо мэрэгжлийг 10 гаруй багш шавьдаа өвлөөсөн. Миний мэрэгжлийг эзэмшиж яг хиймч мэрэгжлэр явж байгаа шавьнараас бол би Бацияга дурдмаар байна. За Бэмбэм Бация гэж охин одоо Америкийн нэгдсэн улсад докторийн зэрэг хамгаалахаар сурж байгаа. За энэ сурагч маань хор тавдрын эсийг ангаах ийм чиглэлээр одоо урилгаар тэнд сурж байгаа. Тэгээд энэ мэрэгжлийн эзэмшээд ирэх юм бол одоо тэр өвчнийг ангаах ийм одоо буянтай үйлсэдүүл гар бие оролцохоор ингэж зүтгэж байгаа. Гэх мэт ийм олон шавнараа дуртахад таатай байна. Сумын эмнэлэг 1932 онд байгуулагдсан. Анхны эмчил Шовхос Шарав. Түүхий тоосгоор барьсан ганц өрөө бор байшинд ажиллан эхлэж байсан. Өдгөөгийн эрүүл мэндийн төв хүн ардынхаа энхийн үйлсийг морьтой явган, хэмээн тэрэг, толуу тэрэг, мотоцикл, газ, УАЗ машинтай өвөл зун өглөө өдөшгүй 82 жил ээлж халаагүй зүтгэсэн. Одоо бол эмнэлэг шиг эмнэлэг, төв шиг төв болсон. Харин тус сумын эрхлэгч Улаанхүү эмч нэг газар алгасалгүй 35 жил ажилласнараа хөдөөгийн эмнэлгийн эмч нар дотроо бараг толгой зохиод байна. Бид Монгол Улсын засгийн газрын үндэсний 17 хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэх үйл ажиллагаагаа хэрэгжүүлэн сумынхаа ард түмэн иргэдэд эмнэлгийн тусламж үйлчилгээг чанартай, хүртээмжтэй үзүүлэх зорилт тавин ажилладаг. Одоо 2 жилийн өмнөөс манай суманд бол шинэ эмнэлгийн барилга баригдаж, барилгын одоо эмнэлгийн танаг төхөөрөмжөөр бүрэн хангагдсан. Жишээлбэл зүрхний цахилгаан бичлэг, эхо аппарат, лабораторийн шинжилгээний аппарат зэрэг одоо 10 гаруй сая төгрөгийн танаг төхөөрөмжөөр хангагдсан. Эмнэлгийн боловсон хүчнүүд бол ажиллах нөхцөл боломж хангалтаар бол сайжирсан гэж үзэж байгаа. Магадлан итгэмжлэх хугацаа 3 жилээр авч ажилласан. Одоо өнөө жил дахиж магадлан итгэмжлэлд орох одоо бэлтгэл ажиллаа хийж байна. Дөрөвс 2008 онд би уулын сумаас аймгийн иргэдийн хуралд сонгогдож одоо уулынчуудын хүсэл зоргийг аймгийн хуралд илч төлөөлөгч нь болон ажиллаж ирсэн. Энэ үе маань бас одоо нутаг орны маань надад хүлээлгэсэн их өндөр хариуцлага, итгэл найдвар байсан гэдэг. Миний одоо тэр сууж ирсэн 4 жилд сумын 2 давхар эмнэлэг баригдаж ирсэн. Сумын төв дээр хүн өрмийн худаг баригдаж байлаа. Цэцэг даргын тамгай газар баригдаж байлаа гэх ингээд бодоход бол бас одоо тэнд юу хэрэгтэй вэ? Тэрийг бас оруулах юмсан гэсэн сэтгэл байдгийн байлаа. Германы төслийг Сүхбаатар аймгийн 5 суманд хэрэгжүүлэхэд уулын сум оруулж ирсэн. Хүүхдийн эрүүл мэндийг хамгаалах үйлсэд миний одоо мэрэгжил тэр байсан учраас бас одоо нөхөрчгүй эрүүл мэндийн төслийг уулын суманд хэрэгжүүлж ирсэн. Гэх мэтлэнгээр одоо эрүүл мэндийн салбар, хүн ардын эрүүл мэндийг хамгаалахад одоо бас хувь нэмрээ оруулж байсан. За сумынхаа 90 жилийн ойд одоо бас ямар одоо бэлэг барих вэ гэсэн бодол төрж уулын нутаг минь гэсэн одоо үгийг бичсэн байж байгаа. Тэгээд уртлын гавьяа зүтгэл Дамбын баяр аян хийсэн. За ундрал дэлгүүр хоёр дуулсан. Ерөнхийдөө 90 жилийн ойд одоо барьж байгаа. Цаашдаа уулын сумын магтан дууссан. Энэ одоо нутаг орноо дээдэлсэн бас шүтэх шүтэнтэй ингэж байх бол тухайн хүмүүсийн одоо сэтгэл санааны ариусал амгалтанд илүүтэй болох юм аа гэж ингэж бодож байдаг.
цаашдаа ч энэ үйл ажиллагаа маань бясалгалгүй хийгдэх байхаа гэж одоо бодож байна. Миний хувьд бол яг уу би сүүлийн 20 жил нь Монголын саран ээж нийгмийн үүсгэх захирлаар ажиллаж байна. За тэгээ энэ хугацаанд бидний гол үүрэг бол яг уу ээжүүдээ судлах, өргөмжлөх, ээжүүдийн талаар, их хаттын талаар одоо эрдэм шинжилгээний баг хурлыг, дугуй ширээний ярилцлагыг аль болохоор одоо ээжид их үрсэд хүрсэн хүүхдийн төлөө ирээдүйн хүүхэд залуучуудыг хүмүүжлэхт нөлөөлөх үе юм ажлуудыг одоо голлон хийж гол зорилгоо болгож ажилтгийг 21 аймгийн Монгол улсын хэмжээний эмэгтэйчүүд ээжүүдтэй ингэж холбогдож ажилдаг. Монголын саран ээж нийгэмлэг өнгөрсөн хугацаанд улсын хэмжээнд хэдэн зуун сүн сэтгэлт ээжүүдийг тодруулжээ. Түүний дотор Жанжины нутаг, бүр тодруулбал Уул Баян сумын харьяат 2 сайхан ээж өнөөдөр инх тунх аж төрж байна. Дорнын их яруу найрагч явуух болон дорн дахны бүсгүйчүүдийг сартай зөвөрлөө. Тэдний дотроос Монгол бүсгүйн үдсгэлэн гоог толойлгон дуулсан байдаг. Ингэхдээ Монгол эмэгтэй их хүний үрээн, их нутгаан гэх сэтгэл бусад улс үндэснийхээс огт өөр болохыг хэлжээ. Тийм чанар Монголд, Монголын дорн болсон талын ээжүүд, ер тал нутгийнханд бүр чилүүтэй цогцолсон юм. Манай баг хамт олон түүх 90 жилийнхаа зориулж олон ажлын ард гарч байна. Жишээлбэл цагаан сарын дараа болсон Сүхбаатар аймгийн шашин урлагийн цэнгүүнийг Сүхбаатар сумынхаа нутгийн зөвлөлийнхэнтэй хамтарч зохион байгуулж амжилттай зохион байгуулсан. Түүнээс гадна нутгийн 90 жилдээ зориулж баримт кино, ном гэх мэтийн олон ажлын ард гарч байна. Манай Уул Баян сумын Улаанбаатарт иргэд манай энэ бүхэнд хичээлдээ оролцож энэ бүх ажлын ард гарч байна. Нийслэлд суугаа ус нутгийнхан маань уугуул иргэн тэнгэр газрын хаяа нийлэн алсрах их нутагтайгаан хүн холбоотой байж сэтгэл оюун, хүч хөдөлмөр, авьяас эрдмэн унсан газар угаасан усныхаа зон олонд ямагт зориулж байна. 90 жилийнхэн ой босхон дээр дэчин чонхорлон хийдэг сүсэгдэн олны тусын тул эргэл мөргөлийн өөрмөц нэгэн байгууламж шинийг сэдэн бүтээгч эрхэм хүмүүний уран нарийн ухаанаар бий боллоо. Энэ хүрд маань бол захилгаанаар ажиллана. Өөрөөр хэлбэл эндээ ийм мэдрэгчтэй, дүрс мэдрэгч. За эндгээр хүн явангууд ерөөсөө майны хүрд ихшгэл эргээд за энд мөн гүнчүүр майн бол майны ерөөд ихшгэлнэ. Давхар майны хүрд ирэхээс гадна. За энэ гэрэлт зулууд тэр голын одоо гэрэлт зулууд эргэлдэнэ. Босд зулууд бол одоо асч байх юм байна. Тэгээ ийм маягаар одоо зохиомжлж ингэж хийсэн юм байна. За энэ хүрд бол өөрөөр хэлбэл одоо хамгийн гол юм бол энэ эргэдэг хүрд байгаа. За энэ бурхны 8000 түмэн 4000 номын цогц утгыг одоо зөвхөн майны 6 усагт хурсан гэж үздэг. Ийм сургаал номонд байдаг. Тийм учраас энэ хүрд нэг одоо эргэх төдийдвэл одоо хичнээн одоо сайхан буян үйлдэх нь тодорхой байгаамаа. Нутаг руугаан чиглэсэн сайн үйлсийн нэг нь угтал үдэлтийн хаалга. Өөдлөх айл үүднээс ингэдэг. Олоорын зочин гэжнийг Монгол сайхан заншлаараа угтан, хоймрон залж үдэн гаргаж, сугдан мордуулах сэлтэг. Эзэн Чингис хааны эч төлөөлөгчийн бүрэн эрхийн гэрч, эргээ хэлбэрийн энэ хаалга хүн хүндэтгэл их сэтгэл найрсал итгэцлийг илэрхийлдэг.
утга төгс байгууламжуулжээ. Ёслол хүндэтгэлийн гэргээ хаалгыг 1988-89 онд сумын сургуульд эзлэгчид үе тэнгийнхэн төслийн хүрээнд оргил сайхны зохиомж урлаар бүтээн зохицлоожээ. Ойн баяр тэмдэглэнэ гэдэг угтаан санаж сэтэж бүтээж босгохын нэрлээ. За ойг ухтаж жишг сум болох юм хөдөлгөөн өрнүүлж ажиллаж байна. За энэ хүрээнд сумынхаа ил согны асуудлыг бүрэн шийдвэрлэлээ. Сумандаа 3 газарт ногоон байгууламж хийж хашаажуулж тарж ургуулж байна. За мөн энэ он хөдөөгийн одоо нөхцөл Улаанбаатар хотын одоо жишгт ойртсон юм халуун дулаан устай дотроо нойлтой ийм атморын одоо орон сууцны ажиллагааг одоо эхлүүлээ явж байна. Бид яг хөөхлөр энэ 2014 оны 11 сард гэхэд энэ барилгыг ашиглалтанд өгнө. Энэ бол яг хөөхлөр дулааны инженерийн шугам шүлжээнүүд дулааны цэвэр усны бүх шугам холбогдож Улаанбаатар шиг одоо халуун ус цэвэр устай ийм барилга ашиглалтанд оруулж өгье. Энэ бол одоо дандаа иргэдийн өөрсдийнх нь санаа санаачлага оролцоон дээр тулгуурлаж бүтээн байгуулалтын ажил босгож байна. Энд бол төрөөс ерөөсөө нэг ч төгрөг төсөв хөрөнгө гараагүй. Дандаа иргэдийн өөрсдийнх нь төсөв хөрөнгө санаачлаган дээр тулгуурлаад ийм ажил одоо хийгдэж байна. Мөн энэний хажуугаар өнгөт хавтан хийгдэж байгаа. Тэр бол нэг 16 мянга хийгдэх юм байна. Одоогоор бол бас нэг 7-8 мянганд хийгдчихэд ингээ явж байна. Тэгээд бас орон нутагт жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх нөө төслөх хөтөлбөрийн арга хэмжээ явагдаж байгаа шүү дээ. Сум хөгжүүлэх сангаар. Тэрүүгээр манай иргэд маш олон төрлийн төслүүд хийж бас амжиргаагаа дээшлүүлэх, орлогоо нэмэгдүүлэх, ажлын байр бий болгох, баг зэргийн үйлдвэрлэлтэй тэрийг өргөжүүл сайжруулах ийм ажилтнууд нэлээд үр дүнтэй явагдаж байгаа. Айл далаа донд дэндвийн пүрэв дөрж найрагч холын ододын дохио юу талын хотын гэгээ байна гэж бичиж бид дуулж байлаа. Хөдөөгийн суурингийн тухайд энэ дууд байлбал уул баян суманд бодит хийлэн орчээ. Шаргал гэрэл хажсан гэрэлт гудамжаар хүмүүс шөнийн амгаланд зугаацсан алхаж толь шиг цардамал замаар машин тэрэг сүрхийн өнгөрч тоос шороогүй явган зам цэцэрлэгт хүрээлэн усан оргилуур сүмбүр. Мөнөөх найрагчийн бичсэнчлэн сувд шиг бэлдэн ярааха сумын төвдөн хүмүүс өдөн дэрнээс өглөө өнгийж өнгийн шахаа үлмий дуглаж цоохор торгон хэвнэг нөмөрч цонхны хөшиг хицээр датаад халуун ус ханнаас сан аваад цахилгаан зуухандаа цайгаан чанах ийм цаг үе бодитой гэж байна. Зам харилцаа, тог захилгаан, эрчим хүчгээд дэдвүтцийн бүх зүйл банк санхүүгийн үйлчилгээ бүр бөөн цөөндөөн хэрэгжиж эхэллээ. Энэ бүхнийг бид бас өөрсдийн гар хүч оюунаараа бүтээлцэж байна сайхнаа. За тэгэхээр сумын хэмжээнд бол одоо өнгөрсөн жилээс эхлээд өнөөдрийг хүртэл бас олон ажлууд бүтээн байгуулалтын ажил хийгдэж байна л да. Түүний нэг нь бол одоо энэ өнөөдрийн 2 км газар гатуугчлалтай зам тавих, 2 км замаа дагуулад одоо гэрэлтүүлийн асуудлыг шийдвэрсэн байж байгаа. Мөн одоо энэ гатуугчлалтай замаа хажуугаар явган хүний зам тавина. Тэр явган хүний замыг тавихын тулд өнөөдөр одоо бид энэ хүмүүсийг ажилтай болгохын тулд бас энэ бүтээгдэхүүнүүдийг хийхин тулд гаднаас тоног төхөөрөмж, орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгөөр оруулж ирсэн. Тэрнийг бас зөвлөхөөр одоо аймгийн галчтай болоод компани хүмүүсийг авчиж орон нутгийнхаа нэг 6-7 залуучуудыг бас энэгээр сургаж иргэшүүлж 60 айлын жишг хороол бас баригдчихлаа. Одоо дахиад 50 айлын жишг хороол баригдана. Мөн 0.4 кВт-ийн захлаан дундаа дамжуулах шугам сүлжээ бий болсон. Хөгжиж байгаа манаас 92 оноос хойш ер нь гойдын хөгжсөн шүү. Сум орны догжилд одоо хөгжилд одоо хувь нэмэр оруулах гэж хүн болгон өөрсдөө ер нь 90 жилийнхээ өмнө бол одоо маш их юм хийж байна. Өөрсдийнхээ ер нь гашаа хороо гэр орноо янзлах, өнгө зүмж оруулах. За сум оронд маань үнэхээр бас сайхан юм хийгдэж ер нь үнэхээр бас орчин үеийн одоо сум одоо ямар байх тэр түвшинд бас аваачих зорилготой л одоо манай удирдлагууд ажиллаж байна. Энэ бүхний ажлыг дэмжиж одоо хамтарч ажиллах гээд сумынхаа 90 жилийн үед би өөрөө хандив болгож 3 сая 600 мянган төгрөг хандивлаад байгаа.
Үеих орчдонгийн дундаас хүмүүн заяаны одон хөхөт тэнгэрийн Монголон онож төрсөн ховорхон заяа. Ядган шивэдэж таана тодгойлсон хэрхэггүй өргөн талын зоон харуулзаж төринсэн бурхан заяа. Шангас төвлөгийн шашир дэдэнд салхисгэрүүлсэн тэнгэр заяа. Шар наран орхоногуудын тоолонгоор шандууртал жаргасан дээдийн заяа. Алтан нарны хүүхдүүд та бүхний аштын заяа төлбий. Уугууд нутаг, ууд баян, унган хүлэг, хурдан буян, улс зунам, эрдэмт баян, ууд хангайн, эрдэнэст гурван баян, сагд цагийн уртад саглшгүй гэрэлтэж амглан олтоваа.